9 сая долларын алдагдaltaа. За уул уурхаас бус бүх салбар бол үндсэндээ 1.5 тэрбум долларын одоо өр үйлдвэрлж байгаа. За инфляц 13.5%, а урсгал данс бол 2.7 их найт төгрөгийн алдагдaltaа. Санхүүгийн данс бол 1.5 их найт төгрөгийн алдагдaltaа. За нөөц хөрөнгө 1.2 их найт төгрөгийн одоо алдагдaltaа байна. Гадаад одоо өр 33.5 тэрбум доллар болж өр багассангүй. За гадаадын одоо шууд хөрөнгө оруулалт зээлийг 2022 онд 900 сая доллар өгсөн. За засгийн газрын өр 5.9 их найт төгрөгөөр өссөн. За тэтгэвэр тэтгэмжийн хэмжээ 835 тэрбум буюу 36% өссөн. Халамжийн үйлчлэгэнд одоо 1.4 сая хүн хамрагдаж зардал нь 56.8% өссөн. Ядуурл болон ядуурх магадлалтай иргэдийн тоо одоо 42.5% байсан бол энэ буураагүй. Баян хоосны ялгаа одоо 2022 онд бол буураагүй. За гэмт хэргийн өсөлт 39% өссөн. За гадаад валютын нөөц 3.6 тэрбум доллар болсон боловч хугацаа хэтэрсэн бол анхаарал хандуулах одоо шаардлагатай зээлийн хэмжээ М2 мөнгөний 12-аас 13 хувь болж одоо өссөн байгаа. За өрийн үйлчлэгээ 1.1 их найд орчим төгрөгийг одоо зарцуулсан байна. За 2022 оны хөгжлийн төлөвлөгөөнд 300 одоо төс дарга хэмжээг 11.7 их найд төгрөгөөр санхүүжүүлнэ гэсэн боловч 30% гүйцэтгэлтэй байгаа. За ингээд бид өөрснөө хөрөвдөл үүсгэж бүтээн байгуулалт хийж чадахгүй байгаа. Бүтээн байгуулалт хийж болох зарим зүйлүүдийг бол зөвхөн одоо гадны зээл тусламжаар хийж байгаа. За төрийн юм болон төрийн өмчтэй оролцоотой компаниудын одоо гадаад өр 45 их найд байснаа 53 их найд бол 8 тэрбум төгрөгөөр одоо өссөн. Ийм л одоо үр дүнтэй төсвийн одоо гүйцэтгэлийг бид нэр ярьж байна. Үнэхээр одоо төсвөд хэдэн төгрөг нэмэгдээ салин тэтгэвэр нэмж байгаа боловч цаад утгаараа бол төсвийн одоо Монгол Улсын эдийн засгийн байдал бол маш хүнд байдалтай байна. За энэ бол одоо өнөөдөр энд ажиллаж байгаа хэдэн хүнийг одоо шөөмжилж байгаа юм бол биш. Өнгөрсөн хугацааны алдагдал магадгүй энэ засгийн газар хамгийн хүнд үед ажиллаж байхыг одоо үгүйсэхгүй байгаамаа. За энэ хүнээс ингээд дүгнэлт хийхэд бол одоо Монголын хөгжлийн бодлого, хөгжлийн загвар нь одоо буруу байгаад байгаа юм. Манай хөгжил хариуцсан хүмүүс дандаа либерал загвар яриад байдаг. Дан либерал загвараар одоо бид яваад хөгжил ирэхгүй, хөрөнгө үүсгэж чадахгүй. Хөрөнгө болохоор бидний хийж байгаа бүх ажил одоо амь сүнсгүй болоод байгаа. Тэгэхээр бид бол баялаг дээрээ суурилсан төрийн оновчтой бодлого, хувийн хөвчтэй дэмжсэн, манлайлагч нараар мандалгуулсан, хурдтай хөгжлийн хуримтлал үүсгэдэг ийм хосолсон загвар бидэнд хэрэгтэй. Хөгжлийн загвараа эргэж үүсгэхгүйгээр бид юу ч хөрөхгүй. Энэ байдлаар цаашдаа улам даамж гарна. Ийм учраас эндээ одоо дүгнэлт хийх бас. За төсвийн зарлагын хэлтэнд дотор бүх чулууны бүрдэрч хариулна. За Баттамөр дарга бол үнэхээр эдийн засгч хүнийхээ хувьд бол маш зөв дүгнэлтийг хийж байна. Тан талархаж байна. Гэтэр ер нь сүүлийн 7 жилийн туршид Монголын эдийн засаг бол 12-15 тэрбум долларын хооронд л одоо хилбэлцээд байгаа. Төгрөгийн дүнгээр нөгөө жишээ нь 2022 онд 2800 байсан 1 доллар 2800 байсан бол 3400 орчим болоод 600 төгрөний зөрүүн л тэр эдийн засгийг төгрөгөөр өсгөж байгаа мэт харагдаж байгаа боловч 12-15 тэрбум долларын хооронд л энэ эдийн засаг хилбэлцээд байгаа. Тэгээ энэ 22 онд бол инфляц бол 19% гэж үндэсний статистикийн газар гаргаад байгаа. Яг тийм биш. Бидрийг 2022 оны 2 сарын 1-ний өдөр усын төсвийн тодтол хийгээд тэтгэвэр нэмжихт нэг шуудаа гурил 50,000 төгрөг байсан. Оны эцэхэд 110,000 төгрөг болсон байхгүй юу? Нэг дахин өсөөд цаашаа явсан. Тэгэхээр яг бодит амьдрал дээр бол энэ 19% инфляц гэдэг бол байхгүй шүү. Тэрнээс өндөр байгаа шүү. Ард түмний карма хаослох энэ ажлыг бол засгийн газар гаргууд хийсэн шүү гэдгийг хэлээ. За нийт төр бол 2022 онд 5 их найд төрний өр төвсөн байгаа шүү. Энэ бол хоёр чингэстэй тэнцэх мөнгө байхгүй юу? Тэгээ ямар бүтээн байгуулалт хийвэ? Юу хийсэн бэ? Тэрнийг нэрлээд өгөөч л гэхдээ бас бүтээн байгуулалтын нэг ширхэгчин байхгүй сууж байгаа. Тэгээ гадаад орон бол 33.9 тэрбум доллар болж одоо түүхэнд хамгийн өндөр хэмжээнд хүрсэн.
Загшуд асуулт асууж хариулт авч дууллаа.